За энэ олон сайхан чухал танилцуулга хийгдэж байгаа юм байна. Би бас улсын хурлын гишүүнээс гадна доктортой хөгжлийн зорилгын дэд хорог ахалж ажиллаж байгаа юм хүн ба. Тэгээд тэн дээр SDG буюу доктортой хөгжлийн зорилго 17-гийн нэг зорилго нь номер 5 нь gender equality буюу хүйсийн тэгш байдлын тухай штэ. Тэр энэ өөр айгу өргөн одоо хүрээтэй юм дид хороо гэхдээ дотроо хүний нөөцгүй санхүүгүй гэхдээ аль болохоор одоо аливаа бодлого болон төлөвлөлтөнд энэ доктортой хөгжлийн зорилгууд хэрхэн тусч байна гэдэг дээр боломжоор анхаарах юм хүсэлтэй зорилготой явж байгаамаа. Тэг далимдуулаад энэ хурал дээр бас ерөнхийлөгчийн зөвлөгч авахлан бас энэ амар сайхан улсын хурлын даргын зөвлөх алтан гэрэл сууж байгаа юм байна. Бас цаашаа үг дамжина. Тэг миний хэлэх гээд байгаа санаа нь энэ олон төрлийн олон сэдвүүдээр ихтгэл тавьж гин бүх талаар бүгдэн дээр нь би одоо хэлэхгүй бөгөөд та нар угаасаа бүх зүйл мэдж байгаа. Би зүгээр хийн төх гэсэн цаашдаа ингээд дараагийнхаа юм сонсох санал солилцохтой анхаараасаа гээд. За тэр саяны манай даваа сүрэнгийн хэлсэн гомдол гаргах механизм байхгүй гэдэг чинь маш чухал шүү. Альва асуудал хин нэгэн тохиолдоход хүн тоодгүй өөр дээр нь ирэхэд хүн ойлгодог. Энэ үнэхээр чухал асуудал байсан юм байна. Тухайн үед би бусдыг хамгаалах байж гээд. За хоёрдугаарт нь тухайн байгууллага юм уу, тухайн институт чанарлаг биш, хин нэгэн бүлэг этгээдээс хамаарсан бол хүн үгээ хэлж чаддаггүй буюу гомдол гарах механизм байхгүй. За тэгээ тэр чигээрээ дарагддаг. Тэгэхээр бид нар байнга ил тод байдал засаглал ярьж байгаа үед засаглалын сайн засаглал байхад олон чанар агуулгах ёстой нэг юм нь гомдол гарах механизм байдаг. Одоо их хурл дээр жишээлбэл ёс зүйн хороо гэж байгаа. Энд одоо ариун зай гишүүн бас байдаг те. Эрэгтэй гишүүн удирддаг, ахалдаг гих мэт. За хоёрдугаарт нь тэр бүтээмжийн асуудлыг би хүндмөр байгаа. Одоо даваа сүрэнгийн бас судалгаанд сая хэлэгдлээ штэ. Гэрээсээ ажиллах гээд. Тэг бид нэр одоо олон жил гадаад дотоод 9 жорын best practice гэл ингээл судалгаа жишээнүүдийг, загваруудыг оруулах гэдэг хөрсөн дээрээ буулгаж чаддгүйгээ бидний нэг асуудал байдаг штэ. Яагаад хөрсөн дээрээ буудггүй вэ? Буюу цаасан дээр нэг сүрхийн буулгачдаг хэрэгждэггүй вэ гэхээр миний бодлоор ер нь монгол хүний ёс суртахуун бүх сэдв бүх төвшөнд яригдах ёстой юм байлээ. Хүн нь бэлэн биш буюу тухайн хүмүүс нь өөрсдөө хүмүүжил ёс суртахуун боловсролын нэг тийм суурь нь бүрдээгүй мянган гадаадын бай дотоодын бай гоё практис одоо хаан банкнаас тэр компани ч гэдэг юм ингээд жишээ загвар авчираад буулгах хэр болж өгдөггүй. Тэгэхээр би ингээд олон жил ярьж байгаа ёс суртахуунд анхаараач, хүмүүжилд анхаараач гэд. Энэ бол бүх юмны суурь шүү гэдгийг бас сануулж хэлмээр байгаамаа. За 3 дугаарт нь бол гендер ярьж гин, гендрийн мэдрэмж ярьж гин. Гендрийн одоо хүйсийн тэгш байдал, гендрийн мэдрэмж гэдэг чинь эргээд хүний эрхтэйгээ нягт холбоотой шүү. Хүний эрхийн наад захын ойлголтгүй бол за тэгээд энэ ч одоо хүний эрх гэдэг чинь ир юм хамаагүй шүү дээ. Хүн л бол хүүхэд л бол эрх яригдэн шүү дээ. Тэгэд тэрийн наад захын бейс буюу тэр суур ойлголтгүй юм чи гендер мантай байд юм байлээ шүү гэж бас давхар хэлье. Тэгэд бас зөвөр эцэст нь нэг юм хэлэхэд за ингээд хурал одоо юу байдгийг цуглаа инээтрээ уулзсан лаг одоо сүрхий дүрсгээл юм ярина. Хажууд нь наад захын хүний эрх гендер байтгаа хүний эрх зөрчиж байхад дуурдгүй шүү, хамгаалдгүй шүү, нягтардгүй шүү. Энэ дээр бас бүх хүн дороо жижиг том алдаа хийсэн хийгээгүй гэлтгүй анхаарах хэрэгтэй юм байлээ Монгол хүн болгоо. За ингээ энийг л товчхон хэлж дээ. Баярлалаа.